За тэгээд сайн байцгаана уу их хүм хүндэд ноё татгатай нараа. Бичлэг эхлэхээс өмнө та бүхэндээ нэг юм хэлэх гэсэн. Тэгээд тэр нь юу вэ гэхээр би өгсөндөө хийм хийлгээд юм бүржгэр үстэй болсон байгаа. Тэгэхэд за тэгээд ямар харж байгааг нь бас хэлж мэдэхгүй гэхдээ бүржгэр хийм хийлгсэн. Өнөөдөр төлөвлөдөө чөөгсн нуун буюу сонгогдсон нэг тоглох гэж байна. Уусаа энэ аймар олын тоглох юм байна те. Зүгээр биш. Эсрэг талд болохоор нөгөө нэг яаж энэ хэр нь бол нилийн эвгүй цэргүүд байршуулсан байна. Дадлаа юм юунуудтай эмчлэгчтэй гэснээр ганцхан л ийм цэрэг. Үнийг хин ялч чадах бай. Харц хамт та харцгаа. Хоёр катапул байхтал болно. Ингээ үдцгээе. Нэг катапул нороорэ. Одоо зүгээр тэр нэг хэсгийг би аавна. Аанд бүгэн үү? Тэ зөв жоо ууршилж байгаа бод. Пуу харнингаа энэ зүгээр. Ма. Йоо. Стаймер. Катапулер алж индөө. Тэр цэрэг нь аль хэдийн үгүй юм шиг байна. Зүр бибинийгаа амжилт хүсье. Харж байгаачлан бас нилээ хүндхэн цэргүүд тавьжээ. Ер нь буулгаж авахуд нилээ амаргүй. Тим учраас тэлээ Давинчи танка. Байр тулах болно. Дөрөнд. Ингээл үдцээ. Давинчи танк эсрэг аль вэ? Йоо. Хүчтэйгээр тулцсаар байна. Хэргийн төрөндөө цэргүүд унгаасаар байна. Тэр хаан нухаа алдач тэ. Хаан. Хаан нь үхээч. Энэ хаан нь хитгэн цэстэй байсан юм бэ? Oh my god. Чо холоц үүсэх хэрэгтэй. Тэхний хилчэнд бол яг уу зүгээр ни бамбаатай зүр нэг зүр амийн хорлогчд гэх юм уу те сүсайд сквадыг тавьцгаая. Сүсайд сквад. Тэгээд арталт нь болохоор холоо зүсэх. Манайхан бол ялна өхний давуугаар ялна. Йоо чи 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 чи. Алив тэр хааныг нь Эспер Трубл руу харж утсан ээ. Ий, надад ирчихэд. Ой ой. Кукушу, кушу, кушу, кушу. What the fuck? Ганцхан найт тавьсан байна. За, энэний эсрэг бол жоохон холоос үсгэл хүн хэрэгтэй дээ. Энэ бол жоохон уртц зүсгтэй хүн хэрэгтэй. Тэг учраас зүгээр би фармер тавиллаа. Бараг уртц зүсгтэй. Slow motion залуу. Үзье за slow motion-гоор үздцгээ хин төрүүлж. Yes. Яа, 8 катапул. Эл тавьчих толно. Энэ хоёрыг эхлээд устгах гэж итэр хамаг сумаа өрөх болно зөө. Тэр бүгдээрээ баг хамаг сураа сумаараа буутчихж байгаа аахгүй. Эхний хоёрыг нь устгах гэж. Төвөнд бодлохоор ерөөсөө яа өнөө цоцглоо шүү. Зур шууд дайрчих хэрэгтэй төвөнд готлно. Йоо энэ бол чиг гоё тактик болоо саяних бол. Вэрэс наттай тул дэх цэргүүд уулан дээр алга гин дотор байгаа юм уу? Өөхтэй. Аа зөөч та. Өөхтэй бүр надад 5500 өгсөн бахи нийлээ амар юм. За үзье. Хэр их юм гарч ирэх нь? За эндээс л та гарч ирж гээ да. Тө бүр ийш явах юм шүү дээ. Йоо. Аа юу л ороод ирвэ? Оо. Йоо. Тэр бүр найс тацгүй.
За тэгвэл энэ тал хамаг юм байгаа юм байна да. За тэгэхээр өдрийг бол нэг катапул маш олон ийм зэргүүд үзэх хэрэгтэй. Бүр амар дайм болно гэсэн үг бүр. Компьютер ч гацсан да. Яа. Ста амар дайм болох нь да. Катапулын би өдрөд нь. За манайхан жоо дайр өгөх хэрэгтэй. Бүгднийг алаад өгөх хэрэгтэй. Олон. Оо! Гой бөөн мэдт юм уу? Гэхдээ би эртхэн дайрдаг үсэ. Зэрэг талаа. Дэрэр. Бутаачээ. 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 За. Нэг катапул иймэрхүү зэрэг барахгүй байна. Энэ бол зур хамгийн баатарлаг нэждэг нэц. За ямар хут толон болохыг хэрцгээе. Slow mo. Сто амар болтож байна та. Йоо. За энэ арч руудын нэгэн дөрөв нөрөх юм бол нэлээ гоё аха. Шуу. Дараагийн сум. Йоо. Уста алж байна да. Тэр Йоо рейвер газар тач. Йоо, зайлв. За. Йоо, үр ганц дөөнөр. Чулуу гаршид. Уагчдаг нац. Чулуу нонороо. Йоо. Ямар ийзи ялталтад авч байна. За манайхан бол эдрийг цаг. Үй унгаач чи. Унгаагач чи. За гэтэл манайх алж ин дөө. За би тэр нэгийг. Ай хурай трой. Йоо бүр шидчлээ шít манай. Жоо би бүр гүтдэг талц бүр грекийн дайчны үе гэж байсан юм л да. Ер нь бол одоо ингээд түүх содрыг ингээд судалж явах та. Ер нь бол дээр үед бол хүмүүс бол заануудыг бол одоо жатаар унгаадаг гэсэн гэж ярьдаг. Ер нь бол тийм учраас хэдүүлээ маш олон задаа шидээ өдөр зур чихэлдчихдэг нац. Гуруула нэг газар чихэлдэж байна. Яа. Стаймер тулан болж энэ. Хоба. Йоо, та нэг цаан нүксэн. Тэ нөгөө цаанлаг бүгдээрээ бөөнөрөл явж ах шиг байна да. Яа. Тэр цаанс нилээ амир хүчрэх. Оо, хүчлээ шттэ. За, одоо тэрлүүлц сүлийн сум. Гэхдээ биш байла энэ сүлийн сум уу? Suicide Squad. Аа. Нихт нэлээ амар юм болох юм шиг байна. Надад бүр амар ихт юм өгсөн шьд. Ингээл үцээ. Үцээ зүгүр. Тэр нэгэнд нь ороол. Йой. За эдрийг онно гэж нэлээ удлаа юм байна. Би нэг. Оо nice. Солоо тедэр. Чаднуудаа шидцгээд ээ. Юу. Оо, нэг хүүхдийн шууд алсан. Юу. Аа, онохгүй шүү. Манайха жоохон онохгүй байна. Оо. Яа, ээж нь нэг удаа онсон. Хоёр дахь онсон бол хүсэн. За, энэ нэг хүүл үлдлээ дээ одоо. Энэ хүүг алах хэрэгтэй. За, манайхан дуусгах юм шиг байна энэ хүүг.
За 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 за. Let's go. Түүнийг тайвэрх. Очоо зайгаа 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 зайгаа. Уу манайхан ажиллаа гэрэ манайхан ажиллаа. Йоо манай Зевсийг тэнд гуслаа шүү дээ. Шүү. Би тэрийг дагуулад дээш оннаа. Хүрээд ирцгээ. Хүрээд ирцгээ ийш онцгаа. Та нар ийш онцгаа мэдв. Йоо хөрх юм та. Снийг нэг хүн алчаад л хүлээ дээ өрх юм та. No. Тэгэхээр энэхүү бичлэгийн минь утснаа бүгэндээ маш хөөрлөд гээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe төвшөө дараад хажууд байгаа хонхоо өдчүүлээрээ тэгснээр миний мэдгэлийг цаг тухайд нь авах болно. Тэгээд энэхүү бичлэг минь ямар ч байсан энэ хүрээ дуусч байна. Тэгээд дараагийн тоглоон дээр бид энэ 6 night-тай хүч үзэх болжтэй. Тэгээд бичлэг үтсэн. Баярлаа. Баяртай өцгчтэй. Peace out.